Зойр. 3 дугаар хэсэг. Өглөөнөөс хойш нөхрийнх нь ууралсан уур гаргахгүй байгаа нь хэрлэнд яршигтай санагдаж эхэллээ. Бүр хачиргалтай нь гал тогооныхоо өрөөнд ганцаараа орчхоод гарч ирдэг бай. Араас нь орох гэхээр наашаа битгий ороод ирээрэй. Би ганцаараа хэсэг баймаар байна гэж хэлээд хэрлэнг халгаасангүй. Ядаж гадаа хүүтэн болохоор гэр нь хүүтэй хагаад хэрлэн гал түлхийг хүсч байвч ийхүү яаж чадахгүй гараан элгэндэн зөрүүлэн хоёр тишин холихно. Галсан санамсргүйгээр олж нээсэн тэр зойрны хаалгыг гөлрөн бодол дарагдан суусаар. Гэхдээ галсангийн энэ байдал тэмчих удаан үргэлжилсэнгүй. Магадгүй байрны хуучин эзэн зүгээр л зойр гаргах гээд бүтээгүй болохоор ингэж хадсан байж бол. Галсан энэ бодлоо өөрийгөө хүчээр шахуу итгүүллээ. Тэгээд энэ бодлоо ямар ч байсан баталж санаагаа амраахын тулд зойрны хаалгыг нээж үзэхээр шийджээ. Гэтэл хамгийн гайхалтай нь энэ зойрны хаалгыг нээн гэдэг тусгай хамгаалалттай төмөр сэпийг нээхээс ялгаа байхгүй мэт. Галсан үнэндээ энэ зойрны хаалгыг сансныхаа зоргоор нээж гэж чадсангүй. Аргаан бараад алхаар догшиж үзэхэд цаанаа хүндий байгаа нь зохилтын дуунаас амтшгүй боллоо. Тэгэхээр ямар ч байсан энэ зойрны модон хаалганы цаана доошоо угсан нөхөө байна. Энэ зойрнд жухам юу байна вэ? Анх ямар зорилгоор ухаж бэлдсэн хэрэг вэ? Юунаас болоод хадаж битүүлэх болов? Гэх мэт зойрыг тойрсон олон асуултууд галсангийн толгойд асуулт хэвээрээ үлдлээ. Галсан өөрийнхөө дотроо болж байгаа энэ бүх төгшүүр сэтгэл эмзэглүүлмээр бодлуудаан эхнэр охин хоёртон хуваалцахыг хүссэн. Ямар ч байсан тэднийг хайрлаж хамгаалах ёстой цорын ганц хүн өөрөө болохоор тэдэндээ энэ бүхнийг ярьж айлгал сэтгэлийг нь төгшүүлэхийг хүссэнгүй бололтой. Ядаж байхад оршуулгын газартай хаяа залгаж буусан болохоор эхнэр нь амархан айн төгшгөн дамжиггүй. Ингээд галсан тэр шөнийн эхнэрийнх нь өвгт орсон хүүтэн биетэй хүнийг өөрийгөө биш гэж үннэн хэлэх бодлоосон өрмөсөн татгалзажээ. Галсан, миний хөгшин өлсөж байгаа үсттэй. Хоёулаа хоол хийж идэх үү? Гэсэн эхнэрийнхээ аргадангуй дуунаар галсан бодлоосон зочин сэрэгмэд боллоо. Тэг яах вэ? Саруул хичээлдээ яваа юу? Тэглээ. Түрүү явсан. Охины маань сургууль жаахан зайтай байгаа нь их хэцүү юм аа. Гэхдээ инглигээд яах вэ? Ганцхан манайх ийм байдалтай байгаа биш үү? Энэ байдалтай дасгаас өөр сонголт бид гуравт одоохондоо байхгүй л байна. Тийм дээ. Миний хөвшин ямар хоол идмээр вэ? Би чиний хамгийн дуртай хоолыг чинь хийж өгөх үү? Чи минь амралтаа ердөө сайхан өнгөрөөж чадахгүй байсаар ажилдаа орох болох нэ дээ. Нүүц суусаар байгаад миний хөвшин бүр цутарчж гэж хэлээд хэрлэн нөхөрдөө өөрөө эрхлэх эсвэл нөхрөө эрхлүүлж байгаа нь аль аль нь мэдэгдэхгүй инээмсэглээ. Галсан эхнэрийнхээ хэлсэн саяны үгийг сонсоод удахгүй ажилдаа орох төхөж байгаагаа саналаа. Баахан нүүдэл судал болсоор байгаад өөрийгөө бараг ажилдаа гэдгийч мартаж орхижээ. Миний хань өнөөдөр сайхан цөв хийчих. Би энэ зойрыг нээх гээд оролдоод үзье. Хинэн галсан эхнэртэй хэлээд зойрны хаалгатай ноцолдож эхэллээ. Хэрэггүй дээ. Наадгаа орхичих. Хүн чамааг сайхан амар гээд байхад чинь өөрийгөө зовоогоод л маргааш болно үсттэй. Тэгээд ч одоохондоо манад наад зойрны чи хэрэг яалга. Галсан ч эхнэрийнхээ өвгөнд эргэлзэх зүйл хөөрлөө. Нэгдүгээрд зойрны хаалгыг нээн гэдэг тийм амар биш. Хоёрдугаард энэ зойрыг нээж гимэн дотор нь юуч байж мэдэх юм гэсэн айдас тэрнийг эхнэрийнхээ өвгөнд ороход нөлөөлөг бололтой. Ингээд галсан хэрлэн хоёр гал түлж гэрээ сайхан дулаацуулж аваад дутуу цэцэлсэн новштойгоо ноцолдох их ажилд ханцуу шамлан орцгоол. Хэрлэнгийн хувьд одоохондоо ажилгүй байгаа бөгөөд нөхрийгөө ганцаараа ажиллаж өрх гэрээнд тижээж яваа гэдэг утгаар аль болох амрах сонирхолтой байлаа. Ингэсээр нэг мэтгэл өдөр өнгөрч
Саруул хичээлээсээ ирэх цаг болжээ. Өвлийн улирал учраас эрт хийгээ дасарч зас бударч эхэлжээ. Галсан энэ удаа нөгөө саруултай хамт ирдэг өчигдрийн охиныг дахиад хүрээд ирэхгүй хэмээн битүүхэн болгоомжлон охиноо харуулцаар. Ашгүй удсан ч үгүй охин нь ганцаараа ирлээ. Саруул аавтайгаа дуугарсан. Уг нь өмнө нь загнууллаач тэр дороо мартчихдагсан. Гэтэл энэ удаа нэг л бишээ. Бүр нэг хар элгийн хүн шиг өөртөө хүүтэн хүнтэй харьцахад охиндоо жаахан гомдох шиг боллоо. Оройн хоолн дээр чиглэсэн охин аавтайгаа юу ч дуугарсангүйгээр барахгүй өрөөндөө ороод хаалгаан дангинтал төгжээд орондоо орчихлоо. Галсан охинтойгоо жухам яаж ярилцах учраа нэг л сайн олж өгөхгүй энэ тухай эхнэртэй хэллээ. Гэтэл хэрлэн энд нь юр ааш холбогдол өгсөн. Удалгүй хуучин хэмдэ орно үсттэй. Найзыг нь явуулчихсан болохоор тэгж байгаа баг. Санаа зовсны хэрэггүй дээ хөө гэж хэлээд унтахаар орон туслаа. Нэрэж эхнэрийнх нь үг үний юм шиг тэрэнд санагдаж охиныхоо өрөө рүү орох гэснээр болж би засахаар гадагш харлаа. Гадаа харин хаа очиж тийм их хүүтэн байсангүй. Одод төгсөн шөнийн цэлмэг тэнгэрд өнчин саран хорвоо ертөнцийг гээгүүлж ядан байх мэт. Хашааны буланд байх жорлон руу хүрэхэд ойролцоогоор 5 орчим алхан боллоо. Ийхүү галсан биес засаж аваад жорлонгоос гарах гэхэд хаалга нь огт нэгтсэнгүй. Жорлонгийн хаалга ийм амархан хөлдөөд наалтчихна гэж байж боломгүй санагдаж хүчлэн түлхсэн ч онгоосонгүй. Гэтэл доошоо угсан жорлонгийнх нь нүхнээс ямар нэгэн шажигнсан чимээ гархан тэр. Харан худж жохом юу байгаа нь үнэндээ харагдсангүй. Учир нь тэр чимээ жихэнд нь улам тод сонсогдож өөрлөн хин нэгэн тэр дороос дөхөж байгааг илтгэх. Галсан сандран жорлонгийнхоо хаалгыг хар тэнхээгээр мөшгөлснөөр сая нэг хаалга нэгдлээ. Жорлонгоос арай хин гарч ирсэн галсан энхэн агшинд олон жил хорогдоод эрх чөлөөгөө олж авсан хүн шиг баярлах сэтгэлд автлаа. Гэрлүүгэн шууд орох гэснээр хэсэг азналаа. Саяын жорлонгийн нүхнээс сонсогдсон тэр чимээ юу байв? Жорлонгийн доошоо угсан нүхнээс ямар нэгэн амтан гарч ирэх нь энэ. Галсан энэ бодолдоо ирэхгүй хөтлөгдөн би сасах жижиг модон байшин руу буцаад очлоо. Түрүүн дуулдаж байсан чимээ ор мөргүй замхран арилжээ. Нэг л ёозгүй сонсогдсон тэр чимээг дахин сонсоогүйдэн сэтгэл нь сэргэлээ. Галсан өөрийгөө хийм сонсчээ гэж бодон гүнзгий амьсгаа аваад гэртээ орлоо. Эхнэр нь хэдийнэ гэрлэн унтраагаад орондоо ороод амжижээ. Гадаа хүүтэн биш вэ нөхөө? Тийм ч хүүтэн биш байна хөө. Цас овоо тогтуухан хаялж байна. Шөндөө шуурж мэдхэл юм. За тэр ч яах. Ядарч байна гэдэг чихтэйхэн унтъя та. Галсан ингэж хэлээд эхнэрээ тэрэн нүдэн анин хэвтлээ. Шүн дундын үед галсан юунаас ч юм зочин сэрлээ. Гадаа засан шуурхаас өөр ямар ч чимээ анирав. Гэр нь хүүт таагаад нэг л ёоцгүй. Гэтэл гал тогооны өрөөнөөс дахин юм дүжигнэг чимээ сонсогдож эхлэх нь тэр. Хинэгэн итгээд нэгэн жигдэхэн химнэлээр юм болбаад байгаа ч юм шиг. Гэртийн биш хаа нэгтэйгээс сонсогдож байгаа биз гэж өөртөө хэлсэн ч яалтчгүй зэрэгэлдээ гал тогооных нь өрөөнөөс дуулдаж байлаа. Түрүүн унтахын өмнө би засахтаа жаахан айсантай ч юм уу. Гэрийнхээ үүдийг хідэн давхар цойжоор дангитал цойжилсон. Дэглэр гадны хүн орж ирэх ямар ч боломжгүй мэт санагдлаа. Саруул юм болов уу? Гэтэл энэ шин дундын үед галын өрөөнд
юуг яах гэж тэгж балах вүлээ? Галсан ийм бодсоор орныхон хажууд байсан алхахыг аваад босоод ирлээ. Энэ удаад эхнэрийн сэрээсэнгүй. Гал тогооны өрөө рүү айжмаар дөхөх тусам нөгөө балбах чимээ тодоос тод сонсогдож байлаа. Гартаа барьсан алхаан улам чанга хатгасаар гал тогооныхон өрөөг нээж гэрлийг нь хасаалаа. Галсангийн нүдэнд хинч өртсөнгүй. Харин өнөөхөө зойрны хаалгыг хин нэгэн доороос нь зохиж байснаа болгоод ир. Магадгүй өрөөний гэрэл хинт ассан болохоор зойрон доороос зохих тэр чимээ гинт гарахаан болчихгүй гэсэн бодол Галсангийн толгой зурсхийн орчихлоо. Сая ялдч хүлээ зойрон доороос балж байсан да. Эгжил сонсогдсон доо. Галсан ийм бодсоор зойрны хаалгыг нягтлж үзээд дотроос нь зогссон болов уу гэсэн ямар ч уулмөр олсонгүй. Тэгээд буцаж яваад галынхаа өрөөний гэрлийг унтрааж өрөөний буланд зогсоод дахин зохих тэр чимээг хүлээл. Магадгүй гэрэл унтраад чимээгүй болохоор зойрон доороос дахин зохих чимээ тооцоолж байлаа. Намжим зойрон доороос балбах чимээ дахин гарсангүй. Галын өрөөтэй залгаа байрлсан ундлахын өрөөнөөс эхнэр нь амьсгалахаас өөр юу ч энэ гэрт дуулдсангүй. Галсан өнөөхөө зойрны зүг чихэд тавьсаар л. Галсангийн нүрээр хөлс тайварлаж яалтчгүй зойрон доороос зохиж байсан тэр чимээ одоо дахин дуултаан болсон болохоор орлууган очиж эхнэрийнхэн өвөртө шургахыг завдан алхлаа. Гэтэл тэрнийг дөнгөж галын өрөөнөөс гарах гэж байтал хэрлэн "Гүй чи чинь одоо ямар их даарч хав юм" гэж тодоос тод хэлэхин тэр. Эхнэрэн зүүдэлж байна гэж бодсон ч Галсангийн нүд харанхуулаад ирлээ. Эхнэрэн дуудаж "Чи сая юу гэвэ?" хэмээн асуусан боловч хэрлэн сэрсэнгүй. Галсан тэр хүүтэн биетэй итгэхэд хэн болохыг харахыг хүссэн ч эхнэрийнх нь хажууд магадгүй азар хинч байсангүй. Галсан ч эхнэрийн дахин дуулсангүй хажуугаар нь шурглаа. Тэрний нойр хүрсэнгүй. Гартаа гадгасан алхааж тавьсан. Биеийн хүүцэж муу ёрын адын бодлууд бүх оюун санааг нь эзлээд байлаа. Эхнэртэйгэн 10 гаруй жил амьдарч гал голомтон бадрааж явахдаа ингэж барьцаалдаж айж сандарсан ер нь өвгийн мэт бодогдлоо. Уг нь Галсан өвгийн өдөр чирэг бийт. Хэр баргийн юмнаас айгаад байдгүй зоримог гэр атлан энэ удаа тэр үл мэдэгдэх дуу чимээ ялангуяа зойрноос баггүй жирхэж байлаа. Хуучин байшинтан амьдарч байхдаа нэг ч удаа ингэж хий сонсож бас эхнэр охин хоёр нь зүүдэндээ ярьж байгаагүй гэдэгт бүх хөрөнгөөрөө дэнчин тавихад ч бэлэн тийм их итгэлтэй байлаа. Гэтэл энэ хэдэн хоногийн хугацаанд юу болоод өнгөрөв? Хамгийн уур хүрмээр нь энэ болж байгаа бүхний утга учир эрдөөн олдохгүй байгаад оршиж байлаа. Анхны шөнө охин нь зүүдэнд гэж ойлаад л. Эхнэр нь "Чи чинь ямар хүүтэн биетэй юм бэ?" гэтэл. Бас тэр охины дагуулж ирсэн цэнгэл гэдэг жаах. Нүд нь шар шууных юм уу гэлтэй пат харанхуй шүн айхтар сайн харж тэр зориг хайж байдаг. Галсангийн энэ бодож байгаа бүх бодлууд нь хоорондоо ямар нэгэн зүйлээр холбогдоод байх шиг. Галсан ийхүү бодол болон шаналн хэвцээр үүрцайлглаа. Энэ хугацаанд зойрон дотроос дахин балбах чимээ гарах нь уу гэж чихэ тавин хүлээсэн хэдий ч юу ч сонсогдсон.